дэвшиж байгаа нэр дэвшигчтэй танилцлаа. Тэгээ ерөнхий сайдынхаа сонголтонд бол хүндэтгэлтэй хамтж байна. Захиж хэл хідэн зүйл байна. Та бүхэн бол одоо өнөөдрөөс ажилдаа орох ёстой. Бидний ярьж явсан тэр мөрийн хөтөлбөр хөгжлийн гэрээг бол шууд хэрэгжүүлэх ажилдаа орох ёстой гэж бодож байна. За боловсрол шинжлэх ухааны сайдад нэр дэвшсэн сэдвс өрөнд хамтж хэлэхэд ард түмэн одоо энэ манай салбарын багш нар эцэг эхүүд оюутан залуучууд боловсролын шинжилгээг бол хүлээж байгаа. Боловсролын реформыг одоо хизээ хийх нь яаж хийх нь гэдэг асуудал дээр анхаарал тавьж байгаа. Тэгэхээр энэ дээр бол нэгдүгээр хөтөлбөрийн шинжилгээг бид нар хийх ёстой. Сүүлийн 20 жил энэ ерөнхий боловсролын сургуулийн хөтөлбөрийг 4 удаа өрчилсөн. Нэг хүүхэд 12 жил сурахтаа 3 өөр хөтөлбөрөөр сураад гарсан байна. Тэгээнээс ч юм болж одоо энэ өнөөдөр ажлын байранд тохирохгүй шаардлагатай мэдлэг чадвартай тийм хүн олдохгүй байна гэсэн юм асуудал гарч байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөрийн шинжилгээг хийхдээ бид нар бас энэ өнөөдрийн ажилтны 4-р хувьсгалын 90 үе гэж ярьж байгаа. Энд өрсөлдөх чадвартай, дээрэс нь монгол иргэнээ бэлтгэх хэрэгтэй. Монгол хэл, түүх, соёлоо мэддэг. Тэгээд энэ ажилтны 4-р хувьсгалын 90 үед өрсөлдөх чадвартай, ажлын байртай байх тийм хүмүүсийг бэлтгэх хөтөлбөрийг бид нар хэрэгжүүлэх хэрэгтэй. Энэ сүүлийн 20 жил орж ирсэн хөтөлбөрүүд нь дандаа гадаадын хөтөлбөрүүдийг тэр чигээр нь орчуулад хэрэгжүүлж байгаа. Тийм учраас нөгөө монгол иргэний бэлтгэх асуудал ч байхгүй болсон. Тэгэхээр энэ дээр үүний хажуугаар нас тэр хүүхдийн хүмүүжлийн хөтөлбөрийг бид нар бас оруулж ирэх хэрэгтэй. За социализмын үед бол пионерийн систем гэ байсан, алдаа оноотой сайн муу зүйл байгаа. А одоо өнөөдөр яаж хүмүүжүүлэх юм бэ? Энэ асуудал дээр анхаарах хэрэгтэй. За хоёрдугаар багшийн үнэлэмжийн асуудал. Сая энэ жилээс эхлээд багшийн цалин нэмсэн л дээ. Гэхдээ хангалтгүй байгааг бүгд мэдчихэж байгаа. Тэгэхээр багшийн чадвар болон үнэлэмжийг бид нар дээш нь авчрах хэрэгтэй. За мөн хот хөдөөгийн ялгаа байгаа. Энэ одоо боловсролын чанарын. Энэ дээр бол маш сайн анхаарч ажиллах хэрэгтэй. Өнөөдрийн энэ технологийн дэвшлийг боловсролын салбартаа нэвтрүүлээд хөдөөгийн хүүхдүүдийн энэ сурлын чанарт анхаарах хэрэгтэй. Энэ дээр за мөн одоо энэ ихтэй сургуулиудын засаглалын асуудал. Төрөөс хараат бус болох хэвээр мэрит зарчмаар захирлууд нь томилогддог байх хэвээр. За мөн одоо бас их сургуулийн тусгай статус гэж байдаг. Одоо гадаадын их сургуулиуд дээр тусгай статустай шууд улсынхаа шаардлагатай судалгаануудыг хийдэг, тэрэнд нь хэрэгтэй болсон хүчнээ бэлтжиж байдаг. Ийм статустай их сургуулийг одоо байгуулах хэвээр. Одоо бэлэн одоо Монгол улсын их сургууль гэж байж гин. Тэгэхээр энэ дээр бол анхаарч ажиллах хэвээр гэж бодож гин. За хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдад нэр дэвшсэн Мэндсайханд хандаж хэлэхэд Атрийн 4-р аян бол одоо маш чухлаа. Манай Монгол улсын хүнсний аюулгүй байдлыг хангах одоо энэ үйлсэд за мөн одоо Сэлэнгэ аймаг бол одоо Атрийн 4-р аян салшгүй одоо холбоотой аймаг байгаа. 1-р аян бол 2-р аяныг бол болсон хүчинтэй хамт бэлтжижсэн шүү. Сэлэнгэ аймагт хөдөө аж ахуй их сургууль байгуулна гэдэг мөрийн хөтөлбөр тасгцсан байгаа. Тэгэхээр энэ боловсролын сайдтайгаа хамтарч ажиллаад болсон хүчний асуудлыг хамт одоо энэ Атрийн 4-р аянтайгаа хэрэгжүүлэх хэрэгтэй гэж бодож байгаа. Тэгэхээр энэ мөрийн хөтөлбөрт тусгсан хөдөө аж ахуйн их сургуулийн асуудлыг би бол одоо бүр хамтарч ажиллана бас нэхэл дагуул болно гэж бодож байгаа. За мөн одоо төмс хүнсний ногоо тарьж байгаа хүмүүс байгаа. Эдгээр хүмүүсийн асуудал хүлэмж, за зойр савны асуудал байгаа. Энэ логистикийн асуудлыг бас анхаарах хэрэгтэй. Ганцхан мал аж ахуй гэхгүй газар тариалангийн салбар, төмс хүнсний ногооны салбараа бас анхаарах ёстой шүү. Энд дээр чинь бас энэ хөдөө аж ахуйн их сургуулийн судалгааны хэсэг бас хэрэг болно. Энэ одоо хөрсний үржил химийн асуудал байгаа. Энийг чинь сайжруулахын тулд тэр хөрсөнд шаардлагатай химийн тэг органик нэгдлүүдийг бид нар бас бордох ёстой, бордож өгөх ёстой. Тэг энэ судалгааг бол энэ хөдөө аж ахуйн их сургууль дээр хийгдэх ёстой. За ойлаа. За одоо эрхэм гишүүн Гомболдоогийн мөгцөг